өдөр бүр эмч сүвдэгч бид хинээр мэдлсэн хүмүүстээс ахуулаад хөгшин настаа гээд бүхэл хүнийг асарч тойлж тэднийг хэмжилдэг. Бүр баярын өдөр дээрч бас бид хүний бие махбодыг хэмжилээд зогсохгүй тэдний сэтгэл санааг хүртэл давхар засаж хэмжилдэг. Бид мянган мянган дуудлаганд хариу өгч тэдэнтэй ярилцаж зөвлөгөөгч тайвшруулж шаардлагатай үед бүр гэрт нь хүртэл очиж тусламж үзүүлдэг. Бид ямар нэгэн талархал үүдэх гэж энийг хийдгүй. Бид зөвхөн ажилдаа чин сэтгэлээсээ хайртай дуртай учраас л ард иргэдийнхээ эрүүл мэндийн инхий манаанд зогсдог. Тийм ээ. Бид эрдэнэт хүний амийг аварч амьдралын үргэлжлүүлдэг. Бид өргөсөн тангарагтай үнэнч эмч сөүлэгч нар. Бид бүгдээрээ